De enfermedades infecciosas. Pues tienen. Ellos, sus directivos mostraron un gran interés por los productos cubanos acá en Mongolia. Монгол улсад эрүүл мэндийн хөтөлбөр явуулахад яг энэ танилцуулгад маш их хувь нэмэр оруулсан. Personalmente estoy muy contento en 18 países. 18 улс оронд өөрсдийн бүтээгдэхүүнээ оролцуулсан байгаа. 3 сар биш. Pero él mismo nos aconsejó que en el gurú инженер Que захирал доктор Дорхи бидний хамт байгаад маш их түмэн нэг юм аа. Que produce más de 45 diferentes productos para la. Тэгэхээр би доктор Евлапийн үг хэлээсээ өсөж байна. La pueda saludar. Cosa que nos sorprendió grandemente. Энэ биднийг маш их гайхашруулсан энэхүү Es la razón por la cual estamos nosotros acá hoy. Тэгэхээр тэрхүү айлчдаас олон улсын хүмүүс хүйтийн өвөл хэрэглэх хэрэггүй гэж надад хэлсэн. Би өмнө ирж чадаагүй. Muy parecida. Тэгэхээр таны хэлсэнчлэн манай хоёр улс бол маш олон жилийн Lo castigo, le explique brevemente qué hacemos. Тэгэхээр би доктор Мануэлийг Төлөөлөгчид Монгол улсад айлчилж байгаа төлөөлөгчдөө He hecho un resumen de 10 minutos. Congratulations. Thank you very much. I hope this is just the beginning. За ер нь бол Монгол улс Куба улс хоёр эрүүл мэндийн салбараар олон жил хамтарч ажилласан эмч мэргэжилтнүүдээ мэддэг ийм арвин туршлагатай хоёр орон. Тэгээд адилхан сэтлэн системтэй байсан. Тэгээд өнөөдөр биотехнологийн чиглэл дээр Куба улс бол дэлхийд тэргүүлэх орнуудын эгнээнд явж байгаа. Тийм учраас өнөөдөр Монгол улсад энэ Куба улсад үйлдвэрлэсэн биотехнологийн бүтээгдэхүүнүүдийг эмчилгээнд хэрэглэх, ялангуяа сахарын диабет буюу одоо бусад тэжээлийн дутагдлаас болсон ил шархнууд, за мөн түнчлэн одоо бусад зүрх судасны өвчнүүд, уушгины хорт хавдрууд гэх ийм чиглэл дээр мөн элэгний Б вирусын эмчилгээний чиглэл дээр хамтарч ажиллахаар болж байна. А цаашдаа бүр энийг дэлгэрүүлээд биотехнологийнхаа хүрээлэнд төвүүдтэй биотехнологи үйлдвэрлэлийн чиглэлээр одоо альбумин, гистоглобулин гэх юм уу энэ чиглэлүүдээр бол хамтарч ажиллах ийм бас нөхцөл боломж суурин тавигдлаа гэж ингэж бодож байна. Манай төвд үйлдвэрлэгдэж байгаа маш олон бүтээгдэхүүнүүд байгаа. Тэдгээрийн одоо маш олон төрлийнх нь бол Монголд одоо байгаа өвчлөл тэдгээрийн одоо эмчилгээ онцлогоонд одоо шаардлагатай, нэн шаардлагатай байх болов уу гэж харсан байх. Тийм ч учраас одоо манай төвийн одоо эрдэмтэн судлаачид Монгол улсын одоо өвчлөлийн талаар судалгаа хийгээд тэгээд энэхүү айлчлалыг хийж байна. Хамгийн түрүүнд хэлэх зүйл бол Монгол улсын маань одоо эрдэмтэн судлаач эмч нар одоо энэ шинжлэх ухаан руу маш их одоо өөрийн хүсэл зорилго сонирхолтой байна. Тэгээд одоо манай үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүнүүдийг одоо хэрэглэх одоо бас сонирхол өндөр байна. Бид нар мэдээж хэрэг залуу эрдэмтдийг харсан маш одоо эрч хүчтэй судалгааны ажил хийх сонирхолтой залуу эрдэмтэд байсан. Танай энэ сайхан оронд ирэхийн өмнө бид нар Монгол улсад одоо өвчлөлийн шалтгааныг одоо ямар ямар шалтгаанууд одоо тэргүүлж байна гэдгийг бид нар маш одоо гүн гүнзгий судалсан байгаа. Тэгэхээр энэ манай төвд үйлдвэрлэгдэж байгаа бүтээгдэхүүнүүд бол дэлхийд одоо ганцхан өөр хаана ч байхгүй. Тэгээд маш өндөр одоо технологийн дагуу үйлдвэрлэгдсэн ийм бүтээгдэхүүнүүд байгаа. Эдгээр бүтээгдэхүүнүүдийг Монгол улсын ард иргэдэд хэрэглэх юм бол Монгол улсын ард иргэдийн эрүүл мэндийг одоо дээшлүүлэх, эрүүл мэндийн асуудлуудыг шийдэх ийм нөхцөл одоо харагдаж байгааг бид нар харж байна. За маш олон бүтээгдэхүүнүүд байгаа. Гэхдээ эдгээрийн одоо хамгийн түрүүнд бидний олж харж байгаа нэг бүтээгдэхүүн бол чихрийн шижин өвчний хүндрэлийн үед гардаг хөлний одоо архаг шархлаанууд байдаг. Энд хэрэглэдэг одоо шархлааг одоо бүрэн эдгээхэд зориулагдсан ийм шинэ манай бүтээгдэхүүнийг одоо хэрэглэж болох юм аа.